M-POP Entertainment News Fashion болон маань та бүхэндээ хүргэх гэж байна. Ингээд Монгол улсад маань одоо Оросын алдарт брэнд энэ бүтээгдэхүүнүүд орж ирдэг болсон байна. Ингээд энэ тухай мэдээлэлээр надтай хамт нэгэн өндөр залуу хамт байна. Энэ залууг Давка гинэ. Энэ чи минь телевиз үзэж байгаа хүмүүстээ бол танаа нэвтрүүлэх юмд одоо энэ чи минь. Би нөгөө хувцс чинь орж ирээд гой санагдахаар нүур бас нэг өмсөж үзлээ гоё юм аа. Надад ярагчаад. А энэ брендийн маань хийсэн хүмүүс маань бол Оросын алдарт рэпер Тиматей гэж юу. Тийм энэ 2010 онд Орос танх гарсан брэнд яг Blackstar Inc гэдэг одоо манайх нар ярих юм бол нэг юм артистууд байдаг тийм залуучуудын одоо бүлэг гэх юм уу да. Тэр нь одоо цааштай ингэж хөгжсөөр студ болоод тээ инк болоод шоу бизнес болоод тээ сүүлдээ ингэ Blackstar Wear гэдэг хувцсны брэнд гаргасан. Яг хүмүүс сонин санагдаад байгаа юм бол Оросоос гэхээр хүмүүс ингэ Орос тийм хувцсны үйлдвэр байт юм гэж гайхаж байгаа. Яг хуу энэ бол юу гэхээр нөгөө Тимати өөрөө айгу тийм ганган тээ өмсөх юмнуудаа энэ тэндээс өмнө бол яг үнэ хэлэхэд одоо бидний мэддэг Дэйл би ч юм уу Prada ч юм уу одоо юу гэх юм тэр том брэнд тавц өмсдөг байсан юм сүүлдээ өөрөө яг нөгөө Оросынхаа төрийн бахархал одоо соёмс ч юм уу сүлд ч юм уу те тэгэл тугны оруулах гэл тэр болгоныг энэ хувцсандаа шингэх гэж зорьсон юм байлээ. Тэгээ яг 10 онд бол анх харахтаа бол дам алгаа байж байгаа. Одоо бол яг эмгтээ эрэхтээ хүүхдээ хувцсаад төрөлцсөн байна. Харин тийм тэр нэг сонирхолтой байлаа л да. Нөө монголчууд маань алдарт брэнд гэдэг зүгээр одоо Европ орнуудаар одоо Азиа орнууд очсон үгээр зүгээр Оросыг гэж сайн мэддэг байсан болохоор чи Тиматейтэй ямар холбоотой яг тус юм уу хамаатан сад юм уу? Үгүй би ийм юм аа. Анх нөгөө нэг бид нар найзуудаараа энэ Blackstar-ын дууг аягүй сонсдог. Тэгээ байж байгаа сүултэй хуцлууд аягүй гоё болсон байх юм байна. Гоё юм байна. Тэгэлтэй яг юм гоё бахархал ус юм уу бичээл. Бас жоохон нөгөө нэг яг уу ингэж хэлэхэр жоохон сонирхол swag гэдэг чинь монголоор болдгоо гангарааны утс гэдэг юм тийм утс үлдэрч эхлэхээр нь бид нар холбогдоод монголд оролцсон энэ нэлээд удаа холбогдож байгаа Оросд очиж уулзаа сая 8 сард очиж уулзаад тэгээ 8 сартаа багтаагаад нээсэн. А энэ бол эхний яг 7 сард гарсан коллекцүүд нь байгаа. 10 сард бол одоо яг шинэ коллекцүүд нэрнэ. За нэг том айгүй давуу тал нь юу гэхээр нэг хувцс нь нэг загварын сизон болж гардаг. Тэгээ тэр сизон гарсанаа дараа гэж үйлдэлтэй. Тэгээ тэр нэг айгүй гоё. Тэгэхээр чин тиматай биш болчихсон шүү дээ, тий? Цаад хүн ч өөрөө бодчихлоо. Тэр бас энэ ч дотроо Blackstar-ын коллект, тематикийн коллект гэж бас тусдаа. Одоо манай тэтгэлийн хэсэг бол тематик хэсэг багхгүй. Яг одоо нэг өөрийн том одоо бодлогоо тал янз янз юм янз янз. Гоёма тэгээд Ок брендинг эзэн маань бас Монголд ирнэ гэсэн мэдээлэл халтхан сонсогдоод өнгөрсөн. Аа, ер нь бол тийм тэрдэл дээр бол яригдж байгаа. Бид нар сая бол авчрах боломжтой байсан. Гэтэ ирэх 100-ны од 5 сар хүртэл хойшлсан байгаа. Яг тэр одоо Монгол тавчирч байгаа маш олон маш залуучууд дээрээс нь одоо гоё дулаах үйлрэлч юм бол манай хот ч илүү сайхан байдаг шүү дээ. Тэгээ өвлийн үйлрэлт бол бас авчруул ивэс тагталтай болчих гэж бодож байна шүү дээ. Бас жоохон ийм хүүтэн тэгэл утаан дуун дээр чигшэд тэгээ ямар ч сайн санагдах болчих. Тийм ээ тийм бас тэгээд бас нөгөө гоё хувцснууд маань ч бас харагдахгүй шүү дээ. Пөнисэн өвлийн хувцснууд өмсгөлөө. Ер нь бол 100 л илүү гоё болох. Яг бидрээ энэ авчирсан зорилго нь бол эн Blackstar гэдэг дэлгүүрийг авчирсан оруулж ирж байгаа зорилго бол Монгол Улаанбаатар очихаас өөр болж штэ болоо. Залуучууд өмс гүмнийхээ сонголттой болчлоо. Одоо амир гангамаасаа бүр үлдэн дүү гангам ойлгомжгүй гангаж гэх юм уу те бүр ингээд янз янз юм өөртөө тохиод болсон ч юм уу. Тэгэхээр яг хүн хүний сонирхол хүсэл нийцсэн дэлгүүрүүд ч юм уу Улаанбаатар хотод байх болсон баг. Яг л шиг сонсдог дуучлахын дэлгүүр манай байж болсон юм. Дээрээс нь одоо нөгөө нэг өрөөдүүд бас их гайхдаг шүү дээ. Хөөх танад нэгдсэн юм даа. Ер нь бол яг энэ хуучны Оросын нэг зөвлөлтийн орнууд, Станы орных нь ер нь Орос талдаа орнуудад бол аюулгүй алдартай юм. Манад бол яг энэ Орос сургуулийн хүүхдүүд талстай жинхэнэ одоо хамгийн алдартай хүн байна тийм үү чи мэр тийм. Ингээд яг фэшн болонгаар өөрийн чинь оролцуулсан бэ гэхлээр ер нь хувцс загвар гэдэг маань өөрөө ямар үнэтэй цэнтэй бэлээ ингээд бас Оросын алдарт энэ рэпер дуучны гаргасан бас Оростой дэлхийдээ бас алдартай байгаа энэ брендийг Монголд оруулж ирж байгаа юмс Монголдо хийж байгаа хувь нэмрийн одоо өчүүхэн хэсэг гэж бодож байна.
одоо юу гэхийн тийм л ах. Гэтэ ер нь бол би яст төрөөнд дахин дахин дурдаад байгаа юм гэхээр бид нар одоо яг цаг үе өөр очиход байгаа. Зүгээр л одоо заараа ичэн дэмжт юм уу? Тийм баригдахгүй. Одоо манай Монголын яг энэ фэшн гэдэг боломт ч би одоо баг фэшнгийн тухай ярих нь ч хаашийн. Гэтэ миний зүгээр харж байгаагаар бол өөртөө завраа бүтээж юм, өөртөө брэнд гаргаж юм, өөртөө өөртөө зориулж оёчж юм. Энд тэнд байгаа гоё брэндүүдийг олж ирээд өмжчих юм тий. Тэрэн дээр нэг жоохон ч гэсэн нэг түлхэж сулах байх гэж бодчихлаа энэ дэлгүүрээр нээсэн. Би ч гэсэн яг үнэн хэрэгт өөрөө ингэж нэг хөгжим сонирхох ч юм, сонирхлынхаа хүрээнд явж байгаа гэдэг энэ дэлгүүрийг одоо найдвартай байгаа нэг ч юм уу тий. Цэдэл төрлөө шүү. Магадгүй одоо эндээс үтчихэл дахиад нэг шинэ загварын чиг амтлан хаашаач нэг хүн их ирэх юм тий. Тэгэл өшөө гоё юмнууд манай хотод бол бий болох гэж бодчихлаа шүү. Би болгоно. А би болгоод хийгээд явж байгаа залуу та байла. Ингээд та бидэнтэй хамт яриа өгсөн баярлалаа. Баярлалаа. Тэгээд энийг үзэж байгаа бүх хүмүүст таамагчлахэд M Pop Entertainment News бол бас үнэхээр гоё нэвтрүүлэг шүү. Үзүүштэй. Үзэж байгаа надаа зориулж байгаа минутад чинь үнэхээр гоё мэдээлэлүүд өгдөг учраас дуустал нь эхнээс нь зэрэглэж хэлээ да. Баярлаа. Энэ бол Entertainment News Fashion болон байлаа. Надтай хамт нэгэн сайхан залуу, надаас өндөр залуу давка байлаа.